Дэлхий дээр амьдарч байгаа хүн бүр хоорондоо ялгаатай өөр байдагтай яг адилхан хүн бүхд тохирох хувийн санхүүгийн цорын ганц жор гэж байхгүй. Тийм учраас яг өөртөө тохирсон мөнгө санхүүгийн зөв дадал бий болгохын тулд суралцах үнэхээр хэрэгтэй. Яг үүнд зориулагдсан ухаалаг санхүү телестгүүлийн шин дугаар танд хүрч байна. Ингээд нэвтрүүлгээ хүлээн авч үзээрэй. Санхүүгийн сайн дуг буланд маань ямар цочин орсон байгаа бол өнөөдрийн цочин маань ойм ногоо урланг санаачилж бий болгосон од гэрэл гэдэг бүсгүй цочноор орсон байгаа. Тэгэхээр од гэрэл маань цэцэг ногоо тарих энэ гайхалтай соёлыг түгээдэг. Дээрээс нь сургалтууд зохион байгуулдаг бүсгүй байна. Тэгэхээр од гэрэлтэй уулзсан сурвалжлагыг танд хүргэж байна. Нэг том цэцэг авчвал та баг гэр бүлийнхаа бүх оксиженийг үйлдвэрлэж байна. Тэгээ эн чинь гэрт чинь амар гоё өнгөзөмж нэмэн. Ухаж биш ургуулдаг бизнес маань зөв бас миний дуртай ажил болохоор би өөрийгөө их азтай тооцдог хэмээн нүүр дүрэн нэмцэглэн ярих од гэрэл бүсгүй биднийг цэцгсийн үнэр анхилж цээж дүүрэн амьсгалан урлагийн тохилог орчиндөө өгтлээ. Ургамал арчилснаар анхаарал төвлөрөх чадамж сайжрах, тарих эерэг бодлуудаар цэнэглэгдэх давуу талтай байдаг. Тиймээс дотоод орчинд ажлын байранд гэрт ургамал зайлшгүй байх шаардлагатай тухай мөн түүний хобби бизнес болон цэцгэлсэн түүхийг бид ойн төгөл мэт онцгой оффист нь ярилцлаа. Икигай гэдэг штэ. Икигай дээр хүн дуртай зүйлээ хийх юм бол тэрэн тэгээд байгаль дэлтэй байх юм бол тэрэн тэгээд мөнгө олж чадах юм бол чи амар амархан одоо ингээд амьдралдаа сэтгэл хангалуун тайван байж чадна гэд. Тэнгүүд яг икигай шиг би ингээд дуртай зүйлээ хийж байгаа. Тэр нь өөрөө байгаль дэлтэй буюу хүмүүсийн асуудлыг шийдэж байгаа. Тэгээ бас давхар мөнгө олж байгаа учраас иймэрхүү байдлаар сонгож болж байна. Эсвэл нөгөө юунд хамгийн дуртай вэ гэдгээ ингээд try хийж үзэх хэрэгтэй юм шиг байна. Дуртай зүйлээ хийхээр тууштай байдаг. Магадгүй нөө эцэг эхийнхээ зөвснөр эмч болгоно, хуйлч болгоно гэж явахаар дургу болохоор жишээ нь маш олон хугацаа алддаг учраас яг юунд дуртай вэ гэдээ дотоод хүнээ сайн сонсоод хийж чаддаг зүйлдээ хийх юм бол одоо нөө их мөнгө олохгүй ч гэсэн одоо маш тууштай хийсээр байгаа тэр нь амжилтанд хүрдэг юм шиг санагддаг. Тэгээ манад маш олон хүмүүс цэцэг авдаг байсан. Тэгээ манай өрөөний миний тарьсан цэцгийг маш үнэтэй авчингууд нөгөө эдийн засгчаар төгссөн хүн чинь энийг бизнес олгож болох юм байна. Тэгээ би өөрөө чадах юм чинь гэд. Тэгээд яг тэрийг хийгээ явж явах явцад нөгөө илүү шинжлэх ухаанч асуултууд яаж тарьдیں, хөрсөн яадیں, ямар нэртэй юм гэх мэтчлэн асуултууд гарч ирэнгүүт нь би энийг ерөөсөө ингээд амьдралынхаа туршид хийх юм бол одоо хөдөө аж ахуйн агрономичор сурах хэрэгтэй юм байна. Буюу яг ургамлын инженерээр сураад тэгээд сурсныхаа дараа маш олон экспертүүд, маш олон багш нар тэгээд тал бүрийн мэдлэгтэй болоод тэгээд яг дараа нь Аяом гэдэг брендингийг үүсгээд ингээд тасралтгүй хөгжүүлээ явж байгаа гэсэн. Анх ингэжсэн 2016 онд дээд сургууль агрономичор төгсөөл тэгээд Аяом гэдэг брендингийг үүсгээл тухайн үед ч амар итгэвтэй аюу олон салбар дэлгүүрнэ гэл маах ч өнгөрсөн хугацаанд баг 11 салбар дэлгүүрнэжсэн. Тэгээ нэг салбар нээх болгондоо тэрийг бизнесээ томорч ийн өсөж ийн гэж бодсон чинь тэр болгон дээр маш их хүний нөөцийн асуудал, тэгээл нөгөө санхүүгийн асуудал ингээд нэг түүхэд материалын асуудал ч гэдэг юм уу иймэрхүү асуудлууд гарахаар нөгөө өөрөө бизнес хийж исэн түүх туршдаа байхгүй учраас аягүй их тэрэндээ шоконд орж исэн. Сүүлийн 2-3 жил ингээд тасралтгүй суралцаад тодорхой хідэн цөөхөн салбар авч үлдээд одоо л нэг юм цэцэг ургамлаар дамжуулаад бизнес хийх гэж одоо ингээд сурж ийн гэсэн үг. Би ч тэгтээ унсан зөндөө унс. Би ч ингээд шантраа сүултээ нөгөө нэг хувцсны бизнесүүд чи ингээд нүдэн дээр амар юм томрол гэсэн чи би нүцгээ тариалдаг явдаг байдаг сүултээ шантраад юу ч хийгээд яад ингээд бараг ажил хийсэн дээр ч юм уу гэж бодохгүй байна. Эхлэлтийн хөрөнгө гэхээс илүү нөгөө маш их хөдөлмөр шаардсан. Тууштай байдал одоо чинь тасралтгүй өглөө маш их тосч цэцгээ усалж тарих, түүнийгээ үржүүлэх, савын тамсгах гэд тэр нь өөрөө яг нөгөө өнөөдрийн аймын бааз суур болсон учраас
тууштай байдал тэгээд нөгөө тасралтгүй хөдөлмөр аягүй чухал байсан. Санхүү гэхээс илүү. Манай аймын хувьд болохоор одоо яг үндсэн 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. За нэг нь болохоор бид нэр хүлэмж болон ил талбайдаа цэцэг ургамал болон модоо тарьдаг. Тэгээд цэцэг ургамлаа өөрөө ингээд салбар дэлгүүрүүдээрээ бас нэг чиглэл нь болохоор худалдаа борлуулалт. За худалдаа нь яадаг вэ гэхээр салбар дэлгүүрүүд болон онлайнаар борлуулдаг. Хүмүүс нөгөө гэрээсээ гарахгүй байх үедээ болохоор онлайнаараа захиалаад авчиж болдог. Тэгээд бид болохоор өөрсдөө social enterprise буюу нийгмийн асуудлыг шийддэг бизнес гэж үздэг. Тэрний үе гэхээр тарьж ургуулсан цэцэг ургамлынхаа одоо бизнесээс олсон ашигаа дараагийн төсөл болох модуржуулгын төсөл буюу уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг одоо дараагийн төсөл рүүгээ оруулдаг. За бас нэг нь болохоор тэр нь болохоор яг энэ бизнесийг хийж хахад гарч ирсэн одоо чиглэл үйлчилгээ. Тэрний үе гэхээр хүмүүс нэгэн цэцэгтэй болчоор яаж арчлах вэ? Хэрхэн ургуулах вэ гэж асуудаг. Тэгэхээр нөгөө та цэцгээ шүршиж услах, арчлах зөвлөгөөгийн өгч сургалт орохоос гадна нэг удаагийн одоо арчилгаа зөвлөгөөг үзүүлэхээс гадна тогтмол юм арчилгаа үйлчилгээ үзүүлдэг. Тэр нь та маш олон цэцэгтэй гоё оффист ажиллаж байгаа ч гэсэн цэцгээ хэрхэн арчлах дээрээ санаа зовхгүйгээр одоо ингээ хандаад бидэд арчилдаг ийм 3 төрлийн үйл ажиллагаа явуулдаг. Тэгэд үндсэн зорилго маань болохоор хүн болгонд энэ ургамлын соёлыг түгээх, цэцэг ургамал нь зөвхөн ингээд гоё мэдрэмж өгөхөөс гадна амьдралын чанар тэгээд хүний бүтээмжийг маш их нэмэгдүүлдэг гэдгийг түгээх зорилготойгоор ийм үйл ажиллагаа явуулж байгаа. Цэцгийг зөвхөн нөгөө хөрс рүү нусалдаг гэдэг нь шүү дээ. Тэгэхгүй энэ агаарын чиг өгөх зорилгоор ингэж шүшиж туслахаар навчин тод гэлцэн ногоон өнгөтэй болохоор нөгөө оксижен илүү сайн ялгаруулдаг. Тэгэхээр нөгөө хүмүүс зөвхөн хөрс рүү нуслахаас гадна бүр дуртай үедээ 7 хоногт хэдэн удаа ч хамаагүй ингэж шүшиж туслахаар гээд хүндээ хүртэл амар гоё. Тэгээ энэ өөрөө нөгөө товрош буюу энерги мод энд ихтэй жоохон ааштай цэцэг. Яадаг вэ гэхээр та хатаачлахгүй хийдэг хусалж болохгүй. Тэгээд ер нь байнга ингээд шүршүүлээл ингээд нэг юм кэрлүүлэх дуртай. Тэгэхээр навчин том ургахаас гадна тод гэлцэн байгаа өнгөтэй болдог. Нэр ааштай гэснээс цэцэг болгоно нэрээ тийм онцлогтой багтаа юм шиг. Тий, шал өөр зарим цэцэг навчинд нь ус хүргэж болохгүй цэцэгнүүд байна. Зарим нь болохоор зөвхөн ингээд навчныхын доороос нь шүршиж усалдаг цэцэгнүүд байна. Зарим нь одоо жишээ нь зөвхөн дээшээ мод олж ургадаг, зарим нь саглаар олж ургадаг. Тэгээ булцууд үндэстэй, сахалга үндэстэй гэдэг өөр үндэснийх нь хөгжлөөс шалтгаалаад хүртэл хөрсийн nuslах уу, таван дээр нус их үгдэг нь хүртэл шийддэг учраас нэг ургамалтай олцохоор ингээд тэрийгээ судлаалах юм бол баг ургамлын доктор шиг болдог. Хүмүүс тэр чинь тэгдэг энэ чинь ингэдэг гэл амар хобби сонирхлоос гадна мэдлэг хэрэгтэй болчих. Тэгээд тэр нь цэцэг тарьдаг хүмүүс ч амар сайн мэддэг шүү дээ. Ингэж туслан тий эрэгтэй хүмүүс амар цэцэг дуртай. Одоо энэ төрөний ах шиг тий эрэгтэй хүмүүс чинь цэцэг ургуул тарьдаг. Тэгээд нөгөө харин тийм цэцэг тарьдаг эрэгтэйчүүд эмэгтэйчүүд нь жоохон цэцэг тарьдаг. Тиймэрхүү талуудаас байдаг. Одоо хүмүүсийн яриа байдаг шүү дээ. Одоо энерги сайтай газар цэцэг ургадаг ч тийм үү. Тэр ер нь хэр юу вэ? Тэр үнэ одоо жишээ нь банкны салбарын чинь нөгөө мөнгө сайн татдаг учраас мөнийс аягүй сайн авч тарьдаг. Тэгээд энерги сайтай газар жигнэсээ цэцэг аягүй гоё ургадаг. Маш гоё ургадаг. Жигнэсээ нэг юм хил амтай одоо жишээ нь үйлчлэгийн салбарууд шүү дээ. Тинчээ яаж ч арчсан цэцэг нь яарад байгаа нөгөө усны бүтцэндээ өөрөө бид нар юм гоё энерги өгч чадахгүй байгаа учраас цэцэг нэг юм гоё болж ургаж чаддгүй. Тэгэхээр таны цэцэг гоё ургаад байвал та тэр хавьда гоё энергитэй байна л гэсэн. Нөгөө талдаа яг арчлагаас болоод ургуулж чадахгүй байгаа хүмүүс маань бас сэтгэлээр унчих үедээ энерги нутаг гэдэг. Гүү тэр чинь бол яг хүмүүс тэгдэг. Үнэхээр мартчихад байгаа хгүй дадал болоогүй. Эцэг нь дадал болох хэвээр 7 хоногт 2 удаа услана гэдгээ мартахгүй байх хэвээр шүү дээ. Тэгэнгүүт явж 7 хоногийн нэр услага марчиж яг тэгэхээр бол яг өгчээд байгаа. Тэрнээсээ шагийн дадал болгоод өглөө усаал цэцгээ хараад бүр ингээл дуу сонсгоол өдөр болгоно навчийн арчаал бүр тийм хоббитой хүмүүс шүү дээ. Өрөөндөө цэцэг тарьдаг. Тэгээд тэр дундаа удирдах төвчний хүмүүс чинь цэцэг тарьж ургуулгаараа яа ингээл бахан асуудлууд шийдэл нэг гоё тайвшрал цэцэг мэцгээ усалж байгаа янзлаад буцаагаа сунгууд ингээд нэг гоё олчдаг ч гэдэг юм уу те. Тэгэхээр ургамал бол ер нь гоё. Амтай л юм чинь те. Амтай учраас яг л нөө байгаль байгаа мэдрэмжүүдийг өгдөг. Тэг ингээд шүшиж услах нь хүртэл гоё. Та ингээд шүшиж. Тийм байна. Би сая энийг ингээл харсан чинь бүр бунжигнал ямар гоё харж байна гэж бодоод байла. Ингэснээрээ л илүү одоо хөнгөлөг тийм навчин дээр нь тоос баг тогтоод илүү их гэлцэн навчтай болол тэгээд агаар айгуу сайн зэвшил. Гайхалтай гоё юм аа. Цааш нь ертөнцөөр аяллаа.
ингээд одоо электрон бараад туяа тэг өөрөөсөө юм хортой байцууд ялгаруулж яадаг. Тэгэхээр нэг хүнд ядаж 6-аас 10 ширхэг юм жижиг ваартай цэцэг байх хэвээр. Тэнгүүд 4 амбултай айл гэдэг чинь 20-30 цэцэг яаж байрлуулах вэ гингүүд яаж нэг том цэцгээр орлуулж болох юм. Эсвэл ургамлан ханд 1 м квадрат ургамлан хан хийчих юм бол 36 цэцэг орохороо 4 амбултай айл агарыг шууд цэвэршүүлэх боломжтой. Тэгээ тэр нь шууд ингээд үнэтэй зурагнаас илүү хямдхан мөртлөө маш гоё харагддаг. Тэгээд нөгөө ургамалчин өөрөө нарнаас фотосинтезийн процесс аваад процессор одоо карбоныг өөртөө шингээгээд хүчил төрөгчийг одоо үйлдвэрлэж байгаа гэж үздэг учраас нөгөө нүүрс төрөгчийг одоо шүн харанхууд нөгөө наргуу үедээ ялгаруулдаг. Тэгэхээр тийм үед нь хүмүүсийн нүүрс төрөгч ялгаруулдаг юм чинь гэрт байх тохиромжгүй гэж боддог бол тэр нь хүний хүчил төрөгчийг булаах хэмжээнд байдаггүй. Тэгэхээр илүү агаар цэвэршүүлдэг. Тэр дундаа НАСА-гийн эрдэмтдийн тогтоосон топ 10 ургамал агаарч таны одоо төрөний сонирхоод суусан бахираа ч гэдэг юм уу нөмөргөн тэр доллар гэх мөнгөний моднууд чинь арчилгаа багаас гадна хамгийн их хүчил төрөгч ялгаруулдаг. Тэгэхээр унтлахны өрөөндөө бид нар хэрэг цагийг өнгөрөөж яваасаа шалтгаалаад хэдэн ургамал тавих уу, илүү галтгой зочны өрөө хооллох өрөөндөө хүн ихтэй байдаг өрөөндөө илүү ургамлаа тавих. Одоо агарыг цэвэршүүлэхээс гадна бас интерьерийн гоё шийдлүүд болдог тий. Том ваартай цэцэг ингээд нэг юм хоосон маш үнэтэй гоё офис айлд нэг ургамал ороод ирэхээр нэг юм амтай юм шиг мэдрэмж төрдөг. Тэгэхээр тийм байдлаар бас бид нар ургамлуудаа сонгож тариул зүгээр байдаг. Дотоод орчны агаарын чанар гадаад орчныхаас 5 дахин хортой байдгийг хүмүүс тэр болго анзаардаггүй. Тийм болохоор цэцэн ургамал дурлагсад айгүй их болоод энэ амьдралын чанараа дээшлүүлж байгаа. Тэгээд энэ төрлийн бизнес эрхлэгч нартайгаа айгүй нэгт холбоотой байдаг учраас бид өнгөрсөн жил Flower Festival буюу цэцгийн баяр гэдэг нэг юм соёл түгээх чаа хавар ингээл нэг юм амар шороотой тоостой байж байгаа цэцгийн баяр дээр очихоор инсталляц арт гоё ногоон байгууламжийн тогтчлтууд тэгээ арт воркшоп өөрсдөө вара хийдэг сургалт ч гэдэг юм уу ийм зүйлүүдэд суусан 2 өдрийн ивент болж байсан. Энэ жил болохоор дахиад энэ цэцэн ургамлын салбарынхантайгаа хамтраад 3 өдрийн Flower Festival хийх гэж байгаа. Тэр нь одоо арга хэмжээ нь өөрөө үнэлбэргүй учраас та очиод үзээд оролцоод борлуулалт хийгээд сургалт аваад магадгүй нөгөө арчилж ургуулж чадахгүйгаа цэцэгнүүдэд авчираад хамтдаа арчлуулах юм боломжтой. Тэгээд нөө дэлхийн нийтээр би нөө нэлээд судалж үзсэн чинь жил болгон болдог маш гоё өргөн хүрээнд болдог. Тэгээд энэ соёлыг түгээхээр бас фестивалаа 2 дахь жилдээ зохион байгуулж байгаа. Байгаль дээлтэй амьдралын хэв маягийг сурталчлах, экологийн боловсрол олгох, нийгмийн стрессийг бууруулахад чиглэсэн буянтай бизнес гэж хэлж болох ойм урлангаар зочлоод гарахдаа хүн чаддаг зүйлээ цаг алдалгүй тууштай барьж авбал амжилтанд хүрэх боломж ойрхон тухай гэгэн бодол тэн гарлаа. Удахгүй тэд улс орнуудын цэцэг ургамлын соёлыг эх орондоо түгээн дэлгэрүүлэхээр Flower Festival 2025 арга хэмжээг 3 дахь жилдээ зохион байгуулахаар бэлтгэж байгаа юм байна. Гадны оронд зорж очин үздэг цэцэгсийн үзэсгэлэн эх орондоо ирүүлэх мөрөөдөлтэй бүсгүйн хүсэл биелэх нь ойрхон бизээ. Санхүүгийн Сахилга Бат Булангаараа хоримтлал бол өөрөө өөртөө өгч байгаа хамгийн сайхан бэлэг юм гэдэг зөвлөмжийг танд хүргэе. Хоримтлалыг бид нар бага дүнгээр эхлүүлж болно. Дээрээс нь мөнгөө хадгалж, хурааж байгаад хэрвээ алдаа гаргаад, үрээд зарцуулаад, алгуулчихсан ч гэсэн өөрийгөө уучлаад дахин эхлүүлж болно. Бууж өгөлгүйгээр дахин энэ дадлыг өөртөө сулах гад оролдоод иж болно гэсэн үг. Хүн ямар нэгэн дадлыг яг өөрийн болгож эзэмшихийн тулд доор хаяж 2 жилийн хугацаа шаардлагдаг юм байна. Тэгвэл та мөнгө хадгална гэдэг энэ дадлыг бий болгохын тулд бууж өгөлгүйгээр, өөрийгөө шүүмжлэлгүйгээр, бага дүнгээр байсан ч хамаагүй, яг өнөөдөр 1000 төгрөгөөр эхлүүлсэн ч хамаагүй мөнгө хадгалдаг дадалтай болоорой. Учир нь мөнгө хадгалж хуримтлуулдаг хүний сэтгэл зүй маш их тайван байдаг юм байна. Тийм учраас хадгаламж бол өөртөө бэлэглэж байгаа хамгийн сайхан бэлэг шүү гэдэг үгээр энэ зөвлөмжийг танд хүргэж байна. Манай студид Diamond Mind Academy-ийн захирал бизнесийн ментор Хишгэ хүрэлцээрсэн байна. Танд өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд баярлалаа. Өнөөдөр хоёулаа хувийн санхүү талын гоё яриануудыг үзэгчтэй хүргэе. Би таныг банкны салбарт олон жил ажилласан гэдгийг сонссон. Тэгэхээр банкны салбарт ажилласан хүний туршлагаас харахад бид хүмүүст үзэгчдэд бас хуваалцаад өгөх хэрэгтэй мэдээлэл чиглэлүүд юу байдаг бол энэс яриага эхлэх байлаа. За банкны салбарт хандж байгаа хүмүүс маань бол одоо ихэвчлэн банкнд зээл авах санхүүгийн хэрэгцээгээ шийдэх гэсэн үг. Ямар нэгэн
зорилгынхаа хүрээнд өөрийнх нь мөнгө санхүү дутсан учраас илүү голчлон зээл авах, нөгөө талаасаа илүүдэл мөнгө байгаа бол хадгалах. Энэ хоёр зүйл дээр одоо банкны үйл ажиллагаа явж байгаа. Би 10 жил ажиллахдаа баг ингээл өөрийнхөө хувьд ингээл илүү судалсан гэх юм уу, яагаад хүмүүс зээл авж байна, ямар зээлүүд нь үр дүнтэй байгаад байна, ямар нь магадгүй эрсдэлд ороо төлж чадхаа тэр хүмүүсийн хувьд ингээд дарамттай болоод байна. Нөгөө талдаа бас яаж ингээ хүмүүс хадгалаад байна гэдэг талаар ингээд судалсан. Нөгөө л хувийн санхүүгээ маш сайн тооцоолоод өөрийнхөө яг хэмжээнд таарсан зөв зээлийг авах юм бол дарамтгүйгээр та нэг мэтгэд өөрийн гэсэн одоо хөрөнгөтэй ч юм уу хүссэн зүйлтэйгээ болох боломжтой гэж харагдав. Нөгөө талаараа зээл авахын тулд нөх хит хэрэглээний зорилттой зээлүүдийг бол авах дэмий гэсэн үг. Тэр нь болохоор эргээд нөгөө хүмүүсийнхээ хувьд санхүү нь ингээ багассан. Тэгсэн мөртлөө нөгөө хэрэглээний зүйлүүд нийлэгдэж хорогдсон учраас ингээд ямар ч үр дүнгүй. Тэгвэл нөгөө үр зээлийн хүмүүс ер нь жоох өөр өнцгөөс хардаг тий. Зарим хүмүүс би үр зээлийн дургу эсвэл би өрнөөс айдаг. Өртөө байх надад таалагддаггүй. Надад ямар ч үр зээл байхгүй гэдэг хүн байна. Нөгөө талдаа болохоор үе зээл зүгээр шүү дээ. Би одоо энэ зээлийн тусламжтайгаар л энэ бизнесийг явуулж байгаа. Энэ ашиг орлогыг бүтээж байгаа гэж хэлэгч хүн байдаг. Зээлэнд хандах хандлага хүмүүсийн өөр харилцан адилгүй байдгаа гэсэн үг тий. Тэгвэл та өөрийнхөө туршлагаасаа бас одоо бизнесийн ментор, бизнесүүдэд зөвлөгөө өгөөд явдгийн үднээсээ бид нэр үр зээлийг одоо аюултай зүйл гэж харах уу? Боломж гэж харах уу? Боломж гэж харах хэрэгтэй. Нөгөө талаараа бас аюулж болж байна. Аль нь ч юм байна тий. За саяхан яг 7 хоногийн өмнө нэг хүн надтай бол за би нэг ийм үйл хөдлөх хөрөнгө авах гэж байгаамаа. Тэрийгэ буцааж түрээслээд зээлээ төлчих чаднаа гэд ингээ уулзж байгаа байхгүй юу. За хоёлоо тооцоолоод үзье гингүүт тэр хүн түрээслэх мөнгө нь жишээ нь 3 сая, зээл төлөх нь 10 сая байгаа байхгүй юу. Та ийм шийдвэр гаргах гэж гэсэн чинь. Тийм үү би ингээл зээлээ энэ нөгөө түрээслэх мөнгөөр л төлчих штэ гэж 7 сая өөрөө олох хэрэгтэй байна тий. Танд ийм боломж байгаа байхгүй одоогийн байдлаар бол байхгүй. Тэгэхээр гэх мэтчлэн нөгөө нэг өөртөө тооцоол бас хийж үзэх. Зүгээр бодох бодол бол хийсвэр хана шүү дээ тий. Яг тоог нь харах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө өөртөө дарамт болохгүй тэгээд магадгүй бас зээлийг зориултын бусаар хүмүүс бас ингэ ашигладаг. За жишээ нь одоо банкнд би бизнесээ өргөжүүлнэ. Тэгээд нэг бөмбөр зах дээр нэг бизнес хийдэм 20 сая төгрөгөөр бараа авчирчвал ингээ бизнес нь гоё болох гэх. Тэгээд бид нар ингээ тооцоолоод үзэхээр энэ хүн ингээ энэ бараагаа авчирчвал гоё болно гэж хэлсэн. Зээлээ авангуудаа за юу яач хүүхдийн төлбөр өгч зээл орж ирсэн чинь гоё хамаг хувцаа бараг шийдчихжээ тий. Гэхдээ нэг буута авчиг ингүүт зориултын бус буюу та бизнестэй 20 саяыг оруулах гэж 10 саяыг оруулчихаар нөгөө 10 сая чинь 20 сая төлөх боломжгүй өгөөж нь багасаа авчин. Өгөөж нь багассан. Тэгэхээр яг зориултын дагуу ашиглаад үр дүнтэй байх юм бол бас ингээ сайн гэсэн. Тэнгүүд хүмүүс ихэвчлэн одоо хүүндээ ингэж банк болохгүй гэтэл яг үүндээ та өөрөө санхүүгийн сахилга батгүй тэр нөгөө тооцоолгүй байгаа учраас ингээд бас алдаа гаргаад идэг. За тэгээ сүүлийн үед харж байхдаас юм нөгөө аппликейшны зээлүүдийг бүр маш ихтэй ингээл харсан чинь ингээд чигсаацсан. Би эднэрийг ингээд одоо банкнаас цалингийн зээл авангуудаа бүгдийг ингээд дарна. Тэгэнгүүтээ зөвхөн цалингийн зээлтэйгээ байна гэж байгаа байхгүй. Чи бодоод үзээрэй. Цалингийн зээл ахаа чамны хүсэл гарч ирнэ. Гэтэл чи ахаад аппликейшн авахгүй байх уу? Цалингийн зээлтлээ мөртлөө аппликейшн чи ийм урт болчихноо. Тэгж бодох хэрэгтэй. Тэ? Ингэж бодох. Тэгэхгүйгээр тэгэхээр зэрэг зүгээр энийг авахгүй. Эхлээд чи энийгээ төж дуусгах тийм одоо санхүүгийн төлөвлөгөө гаргах, төвчээр гаргах хэрэгтэй тийм. Тэгвэл танаас ийм хүн зөвлөгөө асуувал та юу гэж зөвлөх вэ? За би яг одоо маш том тийм үр зээлийн тойрог дотор ингээ орчоод байна. Тэгээ эндээсээ гарыг гэхэд надад аюу хүн сэтгэл зүйн хувьд ч гэсэн уналттай байна. Үр зээлийн тойргоос хэрхэн гарах вэ гэдэг асуулт асуувал хамгийн ихний ээлжинд энэ дээр анхаараа гэд юун дээр зөвлөх вэ? Бодит үннээр одоо үр зээлийн ингээ бүгдийг чагсааж бичээд түүнийг одоо яг хэдийн гэдэгтэйг бас нүүр тулах хэрэгтэй. Хамгийн нэгдүгээр нийт дүнтэйгээ юу? Нийт дүнтэйгээ хүмүүс болохоор их хүртэй стейк бүтггүй гэл ингээд идэг мөртлөө бүр детальны нэг жижиг гэлтгүй ингээ бүгдийг нэгдүгээр чагсааж бичих хэрэгтэй гэж боддог. Тэгээ эдрийг ингээ чагсааж бичээд тестралалд оруулна. Хамгийн эхлээд алийг нь төлөх баг дүнтэйгээ магадгүй хугацааны ойрхон байгаагаа ингээ өөртөө бас нэг юм төлөвлөгөө гаргах. Тэнгүүд мэдээж яагаад бид нар үр зээлийн дарамтанд орсон бэ гэдэг чинь орлого гэдэг зүйл маань хангалтгүй байсан учраас шүү дээ. Тэгвэл одоо буцаад ингээд төлөхийн тулд би 10 жил зориулах юм уу? Энийг арай мэдээж богино болгохын тулд орлогоо яаж өсгөх вэ гэдэг юм. Дараагийн төлөвлөгөөгөө бодох. Тэгвэл надад орлого өсгөх ямар ч боломж байхгүй нэ гэдэг боловч яг одоо болоод ингээд энэ 21-р зуунд те бүр гайхалтай олон боломжууд байгаа. Зөвхөн өөр гэдэг дээрээ фокусчаар бас ахаад нөгөө талдаа орлогоо өсгөх гэдгийг ингээд олж харж чадхаа болоод хүн ингээд харлаган болчихсон юм байлээ. Тэгэхээр
тэрийг угаасаа төлөх хугацаа мухацаагаа тавьчаад амар амгалаар төлөх нь тодорхой. Харин би тэгвэл энийг яах илүү энэс илүү ашиг олох юм ямар орлого олох боломж байна гэдэг дээрээ төвлөрөх хэрэгтэй гэсэн. Ер нь хүн өөр зээлийг өөрөө л шийдвэр гаргаад үүсгэсэн байдаг шүү дээ. Тэгэхээр үүсгэж чадсан юм чинь дарж би чадна гэдэг үг надад бол их тусалтай. Тэ. Тэгвэл үзэгчтэй бас нэг бяцхан зүйл хэлье гэж байна. Игч вэ багч вэ та яг өнөөдөр одоо хичнээн төгрөний өөр зээлтэй байна. Үүнийг хизээ төлж барагдуулах гэсэн бас нэг жижигхэн төлөвлөгөө гаргаад яг өөртөөгөө нүүр тулаарай гэж хэлмээр байна. Зоригтой байгаарай, чадна шүү. Тэ? Зориг хэрэгтэй шүү өөрөө ард гарахад. Тэг өнөөдөр цаг гаргаад манай үзэгчдэд үр зээлийн талаар зөв ойлгох, зөв хөшөөрөг болгож ашиглах талд нь туршлагаа авалцсанд нь гişгэ ментортаа маш их баярлалаа. За баярлалаа. Эдийн засгийг энгийн үгээр буландаа бид бохир мөнгө гэж юу вэ? Энэ систем хэрхэн иргэдэг вэ? Бид нар үүнээс өөрийгөө хэрхэн хамгаалах талаар танилцуулга видеог үзцгээе. Мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэх гэж юу вэ? Мөнгө угаах гэдэг нь гэмт хэрэг үлдэж олсон эд зүйлс, ашиг орлогын их усүрийг нуун далдалж, уг мөнгө болон эд зүйлсийг хууль ёсны мэтээр халахвчлан эдийн засгийн эргэлтэд оруулах, хэлбэр дүрсийг хувиргах бүхий л үйлдэлийг хэлнэ. Мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх зөвхөн төрийн байгууллагуудын үүргээр хязгаарлагдахгүй, эргэн таний ч оролцоо чухал. Шударгаар хөдөлмөрлөж олоогүй, их усүрэн тодорхойгүй мөнгийг гадаадын банкнд шилжүүлэх, буцаан оруулж ирэх, үнд чулуу, дансаг эдлэл, үнэт металл, үл хөдлөх хөрөнгө худалдан авах, худалдах, танд хөрөнгө оруулах нэрийн дор богино хугацаанд эргэлтэнд оруулж буцаан гаргахын тулд тухайн этгээдэд ашиггүй, алдагдaltaй байсан ч танд өндөр ашиг амлах, давуу тал бий болгох, бусад таатай нөхцлүүдийг сануулгах замаар гэмт хэрэгт татан оруулж болохыг анхаар. Хэрв та мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлж болзошгүй үйл явдлыг мэдсэн бол хууль хяналтын байгууллага санхүүгийн зохицуулах хороо санхүүгийн мэдээллийн албанд мэдээлнэ. Харин эргэн та ийм төрлийн гэмт хэрэгт холбогдох цаашлаад санаатаагаар оролцвол зөрчлийн тухай болон эрүүгийн тухай хуулийн дагуу торгуул ногдуулах ял шийтгэл хүлээлгэх болохыг сэрэмжлүүлж байна. Мөнгө санхүүгийн мэдлэгтэй хөрөнгө оруулалт хийгээд бидэнтэй хамт байсан танд маш их баярлалаа. Өнөөдрийн дугаар сонирхолтой өгөөжтэй байсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ хүсвэл та бидний пэйж хуудасаар бидэнд ирүүлэх санал хүсэлт, асуултаа илгээж болно шүү. Ухаалаг санхүү телестгүүлтэйгээ үргэлж хамт байгаарай. Дараагийн дугаар хүртлээр түр баяртай үзэгчтэй.